Эй, юу байцгаана guys? Өнөөдөр хэдүүлээ? Нэг хүн нэг асуулт гэсэн маш сонирхолтой бичлэг хийх болно. Маш энгийн таид орж ирнэ. Надаас нэг асуулт асууна. Би хариулна. Хэдүүлээ ярилцсан. Гоё амьд ээ. Гоё амьд. Гоё. Амьд ярилцъя. Яг л хамт байгаа юм шигтэй. За тэгээд ороо төр guys. Хүмүүс орж ирэх нүгүү. Дүнгийн сая стори хийсэн. Хай. А юу вэ? Хаанда? Шуурхан орж ирж дээ шүү Аслаа. Сайн стори хараад орж ирсэн үү? Тэ. Чи Улаанбаатараас холбогдож байгаа юм. Тэ. Тэ анхны үзэгч боллоо. Баяр хүргэе. Баярлалаа. Харанхууд байгаа юм уу? Эсвэл юу унтраац юм уу? Харанхууд байна. А унтчихсан уу? Тэ. Ер нь хөвтчихсэн. Хөвтчихсэн юм уу? За асуух асуулт байна уу? Асуух асуулт гэвэл та одоо ингээд ерөнхийдөө гэртээ ингээд юу яйдгүү те а ганцаараа байдгүү дийлэнхтэй юм те а гадуур ер нь та юутэй хийх яваад одоо хүмүүстэй уулзах гэх юм уу юм ярьцах гэх юм уу а ер нь явна гэхдээ шаарлахдаа үгдэл гэхдээ дийлэнх үед бичлэг хийж байгаа болохоор дийлэнх үед гэртээ л байл та ерөөд ажил болцсон юм чам ер нь ингээд гэртээ ганцаараа ч юм уу ингээд удаан байхлаар ингээд танд тийм ганцаардаг мэдрэмж юм уу? Тэмхэн нь төрдгөө. Төрн төрхтэн сайн гарч орох хэрэгтэй. Сайн гарч талчмж сагсмагч тоглож спорт морт хийж, жим юм орж. А тэмхэн дээр бол хийсэн жим дээр бол аюух гарч орно. Тэгэхээс бол байнгын гэртэй байна гэсэн үг шүү. Байнгын гэртэй бол галзуур шít юу ярьж байгаа юм. Ганцаардаад нэм ороод гэдэг чинь зүгээр сэтгэл готролд ороод зүгээр яа гэм бол сайн гарч орох хэрэгтэй. Ер нь бол Сэтгэл санаа байхгүй болно. Нарны гэрэл мэрэлд гарахгүй бол тэгээ албаар өглөөд нарны гэрэл аван гарч орох спорт хийн, гарч гүүн сакс тоолно, төрнийх мөрнийх орн тийм л энэ. Зөв зөв та тэр гоо идэхтэй юм шүү дээ. Тэ, ер нь идэхтэй. Гарч орохд бол идэхтэй. А яг бүр тогтмол бол юу гэдэг нь гадаа гадуур удаан бол ажиллах үйлдэлдэг. Ажлын дээр уучраас. Тэр сэтгэл санааг гоё ерөнхийдөө тэгсгэл гадуур явцдаг юм байна шүү дээ. Тэ, ер нь сэтгэл санаа ер нь шинжлэх ухааны одоо нэг хүний хүн одоо гараад ингээ алхахдээ шүү дээ. Дараад хүн ингээд урагшаа хөдлөх хөдөлгөөн хүний сэтгэл санаанд эргэн нөлөөлдөг байхгүй юу? Цаанаасаа. Тэр байгалаасаа нөгөө гарч алхаж хүн өөрөө нүүдэл чинь те газраас сольж ингээд их хоолтой газар очиж юу гэдэг те тэндээсээ байгальтай газар байгаль оо сайтай газар ундаалж гэдэг ч юм уу те тийм нөгөө цаанаасаа тийм биологитой учраас хүн сан алхах хэрэгтэй. Алхах юм бол сэтгэл санаа тэгэл ок болно. За баярлаа. Хин блэ нэр хин блэ? Үн жаргал. Үн жаргал. За үн жаргал ялх таатай байла. Анхны үзэгч. Баяр үргэ. Наад гэсэн ялцо таатай байла. За. За гэх юм хэлсэн. Юу нь гэх юм хэлсэн. Хай, юу вэ? Шуурхай орж ирж шүү бай. Баслаа. Дүг бас шуурхай биш шүү. Хайчж ба. Байно, байно, алга болцсон уу? Байна, тэ таарна гэж үнээр бодсонгүй яа. Өө, тийм үү. Шуурхай орж, саяасан стори үзэл орж ирсэн үү? Стори үзээ зүгээр амиг хийх нь үнэхээр ашигтай үзээгүй тэгээ зүгээр бичээд гисэн чинь та гараад ирхээ. Шууд орж ирсэн үү? Чи яг хоёр дахь хүн боллоо. Яг хоёр дахь хүн боллоо шүү. За. Баяр үргэ. Юугаа камерамаар авчихдээ хэрвээ юу биш бол зүгээр авчихгүй гэдэг байх юм даа. Яг л би. Бичлэгт ороод гоё олон хүн харна штэ. Гоё биш үү? Хөдлөөд нүд амар алсан байхгүй. Сэтгэл нь хөдлөөд шууд нүд амар. Зүгээр ээ, зүгээр. За за. А түүд асуух асуулт байна уу? Аа, дэмтдэг шүү. Дандаа бичлэг нь үздэг шүү. За, баярлаа. Стай их баярлаа. Үргэлжлүүлж үзээрэй. Гоё бичлэг хийгээрэй. Тэгээд эвгүй баримтуудаа үргэлжлүүлээд гоё хийгээд байгаарай. За, тэгнэ заяа ах энэ. Аа. Чи гоё лайк дараа шүү. Заяа. Ине би багтай тасчихлаа. Сайн байна. За баяртай амжилт. Сайхан амгараа. За гинтэлчлэн. Юу нэг явъя. Их хөөрхөн бай. Их гоё бай. Ха юу вэ? Тэмэн үү. Тэмэн үү. За тачгүй юу? Тачгүй. Монголоос олбулж байна. Аа тий. Монголоос олбулж. За зна чи ямар хөөс асуулт асуу нэг л үү? Тий. Нэг хүн нэг асуулт. За зүг асуух бай. Тий. Гурав дахь хүн нь боллоо шүү. А тийм үү. Сайн сторигоор орж ирсэн үү? Чи асуух уу? Тий, яг сайн л орж ирчихсэн. За. Шууд таны сторинаас орж ирсэн.
Шуурхай байж. Хүмүүс манайхан гоё шуурхай байна. Шуурхай. Шууд гоор хилээ тавлаа. Шууд ингээл 3 хүн дараалал шууд орт орж ирчихэ. Nice. За, чи басах. Хүмүүс чи яа юм да. Царай мараа гарахгүй чи дээсэн харин ашгүй ингээл гоё ингээл анхны царайгаа гаргасан хүн боллоо. Хамгийн үлдээс. Yay. Ахарын юу аа? Юу маа игээл юмнуудаа амжуулаад жоохон завгүй маягийн тэгэл байжл байна да. Гэр зур. Ерөнхийдөө сайхан гэр зур. Наавч тийм сонисайхан. Олимп хэлээ. Хүмүүс зүгээр амжилт. Тийм олимп хэл. Дэмжлээ. Эцэг хүүд үзэл. Одоо үзэл дэмжлээ гэж. Манайх чи мундаг байгаа юм билээ шүү дээ. Хоёр хүрэл нэг мөнгө те. Хоёр хүрэлний мөнгөтэй. Харин дахиад медаль авах шинжтэй л байна шүү дээ. Гоё шүү дээ. Яа. Сайхан сайхан байна. За өнөөдөр нэг юмчлэг хийж байгаа юм. Ерөнхийдөө гоё үлгчтэй гоё ингээд ярилцъя гэсэн утгаараа те. Ой амид. За тэгээд таны эвгүй бариутыг хүлээж авшаа. За за хоёр дахь эвгүй бариу хүлээж байгаа хүн бол удахгүй хийнэ за. Үндэ одоо л хийж эхлэх байгаа. Гэтэл яг удахгүй хийж эхлэнэ за. Зүгээр хүлээж байгаа. Та нөгөө юу байна? Би одоо нөгөө Францис сурч байгаа байхгүй юу? Аа за. Тэгээд танд одоо зөвлөх юм байна уу? Одоо яг ингэ сурч байгаа болохоор. Яг Франц хэлэн дээр тохируулж яг зөвлөх юм эвлүү л байна да. Кино сайн үзэх хэрэгтэй дээ. Яг кино. Яг Юнас. Netflix дээр тэгтээ яг Франц кинонууд шүү. Яг Франц кино, Франц соёлыг харуулсан Франц кинонууд. Яагад вэ гэхээр Франц хэл чи өөрөө нөгөө яг бичгийн яг нөгөө аль биесний бидний сурдаг хэл биш үү? Сурдаг хэл яг ярддаг хэл хоёр нь яг ингээ амьдрал дээр гараад ирэхээр бүр ингээ шал өөр болоо авчдаг байхгүй. Айгүй эвгүй болоо авчдаг байхгүй. Юу сая юу ч юу гэдэг тийм заа яг амьдрал дээр гарахаар англи хэл шиг тийм ерөөсөөс жоохон сонсгол амар шаардсан юм шиг айгүй шаардна сонсгол айгүй шаарддаг учраас зүгээр л яг амьдрал дээр хэлхийн сайн сурах хэрэгтэй амьдрал дээр биений хэлхийн сайн сурах хэрэгтэй заа 10 кино үзчих гоё сабтайтлтай сабтайтлгүй гоё юмны дуурайгаа цээжлээ соёлыг хараад тгээс сайхан явна дөө заа ёо за алхлаа за баярлалаа за бас төвч нэг юм за за тийм за та нөгөө нэг яг нөгөө нэг бичлэг дээр нөгөө нэг юу лээ одоо ингээд баян хүмүүс одоо яг гаднах үзэмжээсээ ингээд нэг хувцас өмсдөг гэдгийгсэн штэ. Тэгээ та ер нь бол ингээд өдрө болгон ямарч бичлэг дээр хар удаалх өмсөд байгаа штэ. Тийм. Ер нь бол анзаарсан тэгээд ер танд өөрчлөлт байна уу? Амьдрал аюугаа энгийн болсон. Тэгээд бодох юм багассан. Нөгөө шаардлагагүй юм дээр анхаарал өгөх юм багассан. Аа тэгээд эсрэгээрээ шаардлагатай хэрэгтэй чухал бүр чухал юм дээрээ илүү нөгөө тэр нөгөө хинсэн анхаарал төвлөрөлт манд чухал юмнууд руу орж байгаа байхгүй юу? За за. Наад бол аюу гоё иргээр нэлээсэн. За. Би бас яг тийм асуудал байхгүй юу? За за баярлаа. За тэгээд амжилт. За баярлаа. Франц хэлээ сайн сураарай. За сайн сурна. Хорхон сурна гэж найдаж чинь дараа би шалгах шүү. Дараа хоёлаа Францаар ярих шүү. Шалгах шүү. За баярлаа. Хай. Хай. Дуграарэ. Яач ба дуграарэ. Байна уу? Байл дохоо өгөөрэ. Телевизрийнхаа дуу багсаарэ. Байна уу? Байна. Сайн уу? Аа, сайн сайн байна уу? Сайн байна уу? Дайчгүй юу? Юу юм чи? Тийм, дайчгүй. Би танаас нэг зөвлөгөө асуух гээд. За, тийм тийм. Одоо та Францад байдгийн шүү дээ, тий? Аа, би болохоор нөгөө нэг ирээдүйд ер нь одоо хүүхдүүд ер нь хэвчлэн нөгөө нэг англи хэл, хятад хэл, япон хэлийг хэвчлэн сурдаг бол надаа зөвөр нэг юм испаниэл сурахаар би танаас тийм таалагддаг. Тэгээд хуваарь өрн сураад нэг жил болж байгаа байхгүй юу? Испани хэлээг үү? Аха. За. Тэгээд ер нь ингээд испан руу явхад ер нь хэр дэжгүй орон бэ ч юм уу тийм талаар бусад улсуудаас илүү давуу тал таан тань тийм мэдвэрч төсөл байгаа юу гэж асуух гээд. Испан ах нь ерөөсө испан руу харин яаж төстэй явж байгаа. Испани тал дээр ёстой юу муу да. Гэтэ ер нь бол дэжгүй гэж ярьдیں۔ А шоу зугаацгийн тал дээр бол Европтой бараг л Европтой номер 1 бах шүү. Дун аюу хүмүүс очтой шоут гэж аюу очтой. Бизами биза гэхдээ хитэн харлууд мал. Тэр мөрний дэжгүй юм шиг. Гэтэ ер нь аялж уушл гой хөвчдсэн хүн ам ихтэй. Тэгээд дэжгүй ах уу. Испан хэл өөрөө гэхдээ их гой хэл.
надад бас их таалагддаг. Айгүй олон орон ярьдаг юм билээ. Тий, айгүй олон хүмүүс ярина. Чи спанер нэг үйлбэр хэлдэг. Ямар ч хамаагүй үйлбэр. La allo la habitación individual. Sí, por favor. ¿Dónde está el estandosas? Тий, дайгуу сонсогдож байна. Ахнаас Франц юу? Испани хэлний айгүй дуртай. Юу н Франц хэлний дараа миний хамгийн дуртай хэлнүүд нэг гэж хэлэхэд болно тоо. За за. За тань баярлалаа. Би нөгөө нэг айгүй тний ганцаараа тий айгүй олон мөсгөр чатаар асах юм болоо гэж бодсон юм л тоо. Аа, тэгэж бодсон юм чинь. Аа, тэгээд гин яах вэ? Шууд татчихвар жаахан санаа зов. Би амиг шиг та мэдхгүй саялт хаар тайлсан. За за баярлалаа тань. За. Ахнаас сайн мэдхгүй өнөөдөр л нэг юм хийж. Чи яг дөрөвт хүн боллоо. Аа. За ёо. Тийм ба. За баярлалаа. Сайхан ураарай. Та таатай. За баярлалаа. Арай хүн. Эрэгтэй хүн байгаа юм, эмэгтэй хүн байгаа юу? Том хүн байгаа юу, хүүхэд байгаа юу? Орж ирж байна. Хаа. Шууд сольсон камера. Манайха битгий хийчээ. Зүгээр л ярилцээ. Зүгээр юу ч хамаагүй ярилцээ. Oh, hi. Hi. Where are you from? I'm from... Canada? France. France? Yeah, where are you from? I don't like to tell. You don't want to tell? Okay, okay. I'm from France. I born in Mongolia. Up? Why? I don't have a pants right now. Really? Yeah. Хүр үйж агарай, guys. Та нар сай дор дор дүшхийн англ хэлт нь яаж юм? Хөөхөн болоод нь гэж бодсон бах. Хариулт нь юу вэ гэвэл Hibok Arts application над хөөхөн тусалж байгаа. Гадаад хэл сурах сонирхолтой, гадаад хэлээ сайжруулж байгаа маш хүмүүст бол бүр яг гоё тохирсон application. Айгүй сонирхолтой, хөгжилтэй маягаар гадаад хэлний шинэ үгнүүд цээжилдэг application байгаа. Зөвхөн англи хэл биш шүү guys. Солонгос, Япон, Чех, Орос, Герман, Хятад гэх мэтчлэн 11 хэлээр та нар шинэ үг хөгжлөлтэй маягаар шинэ үг цээжилж болно. Насны хязгаар байхгүй. Би 8 настай дүүтэйгээ хамт үг цээжилдэг. Ер нь бол аюу дуртай. Үгүй гэж хэлэл бол хэлэхгүй манай хүн. Тэгээ өөр зөндөө юм байна. Ороод ухах юм бол их их гоё мөлжүүртэй аппликейшн байгаа шүү guys. Тэгээ та интернетгүй байсан ч гэсэн цээжлэх үгсийн одоо нөгөө багцаа татаж аваа дараа нь интернет хүйд та нар цээжлэх боломжтой. Аппликейшн өөр дээрээ хөөрхөн тийм цээжсэн үгээр ингээд шалгалттэй, шалгалт челленж хийгээд явчих болно. Өөр дээрээ толь бичгтэй, стори зөвлөгөөтэй. Ер нь их мөлжүүртэй заяа. Яг ингээд сайхан мөлжүүртэй мах байдаг шин, яс байдаг шин. Яг тийм. А тийм нэрэ байж байгаа. Нэг нууц юм хэлэх юм. Түшиг гэсэн код хийх юм бол 20% хямдралтай таид үгээ цээжлэх юм байлээ шүү. Хүнд битгийлээрэ заяа. Зээдээ бүгдээрээ Hibok Arts татж аваад ашиглаад хэрэглээд гоё хилээ сайжруулаарай. Зээд дэвчлэр уугаа орцгоё. Хай. Залуу минь. Залуу минь. Яасан бэ? Юу нээр байгаа юм бэ? Юу вэ? Гоё сонсогч байна уу? Миний дуу сонсогч байна уу? Энэ бичиж байгаа юм уу? Бичиж байна шүү дээ. Чамайг олон хүн үзэж байна. Бичдэё. Зүгэрээ зүгэр. Хитээ санаа зов. Юу вэ? Оо, хүн хай. Бичиж санаа. Та бичиж юм гэж хэлэхгүй юм уу? Хей. Хай. Сайн уу? За, сайн. Сайн. Instagram хараад орж ирсэн. Шуурхан орж ирсэн биш үү? За, дайчгүй юу? Тэгэхгүй хөөх ямар сони юм бэ? Аанх удаа. За хараа. Би дэн шүү. За баярлалаа, баярлалаа. А Улаанбаатараас тийм. Улаанбаатар, Улаанбаатарын хаанаас вэ? А Улаанбаатарт нисэх дөрөвдүгээр талаас тань. А тийм зү юм тий. Тийм гэрээсэл. За Монголоор сонис сайхан. Бүгд олимп молийн бүтцгээлээ. Баярлалцгаа галгой байна. Тий, ялангуяа нөгөө А тэр Монголын иргэнш лавсан гадаад хүмүүсээр хэрэг бүр аймаг Монгол мөлий Монгол мөлий Молом гэдэг нь Монгол нэр өгсөн мөлий шүү дээ. Тийм. Молом гэдэг нэр өгсөн мөлий. За за за. А та ямар нэгэн байдлаар нөө дэлгэцэн дээр рекорд хийгээг үзтээ тий. Одоо юу? Хийж байгаа. Одоо рекорд юу хийж байгаа? Энийг юу асаж унтраахгүй ингээс сайхан явж лээ. Аа зүгээр. Гайвуу. Зүгээр ээ зүгээр зүгээр сайхан. За нэг ах нэг хүн нэг асуулт. Асуулт гэвэл одоо юу ч байсан бол юу ч жоохон гой судлаад өгөөч гэд би нөгөө асуусан гэдэг нөгөө эвгүй байранд тэгэл ингэ явдсан шүү дээ тий.
Тэгээд тэн дээр болохоор би бол одоогор нөгөө нийтээс зүгээр судлаа утсан чи тэр бас амар сонирхолтой сэдв санагдсан байхгүй юу? Нөгөө subliminal message гэд дуусна. А тийм. Subliminal message үлээ юу лээ те нөгөө хүмүүс нөгөө одоо нөгөө цаагуура хүмүүс ямар нэгэн байдлаар нөлөөлдөг те. Нүдэнд харагдахгүй юм нэ. Маш хурдан хугацаанд ингээд нэг бичлэг ч юм уу үг ч юм уу те. Ямар нэгэн affirmation ч юм явуулдаг те. Тэгээд тэрийг би яг нийтээс гуглдсан чинь болохоор амар үр дүнтэй байгаад бүр 74 онд юм уу Америк бүр бандсан гэл байр олон юм дээр гарч ирсэн. Юунд дээр тийм хэрэгжилж ирсэн чинь гарууд. А ингэсэн байлаа хамгийн анх нөгөө садлын оо хүнд чинь ер нь ингээд юм хоёр тарих байдаг байгаа байхгүй юу? Нэг нь болохоор нөгөө далд хумсар нэг нь бидний ингийн нөгөө лог тарих гэдэг. Тий. Бид лог нь бол 10% ашиглаж байгаа. 90% нь болохоор далд хумсар ашиглаж байгаа. Тий. Тэр нь болохоор маш хүчтэй. Тэгсэн чи анхны туршилт нь яасан бэ гэхэлээ 30 минут зөв кино тас туршсан гэж байгаа байхгүй юу? Нөгөө Coca-Cola popcorn хийдэг гэдэг үгийг бичээд тэгээд секундын 3000 хуваасны нийтэд зөв баг хуцаанд ингээд гараад ирсэн байгаа байхгүй юу? Секунд. Киноныхаа дундуур. Тий, 30 минут туршилт. Кино ерөөсө хүн энгийн үе ерөөсө харж амжихгүй. Тэгсэн чи тэр кино театрын эргэн тойрны нөгөө 1954 онд ч тий. Тэгээд тэр 57 онд тэгээд тэр амийн нөгөө попкорн болон кока-колоны бортлуулалт нь 40-50% өссөн гэж байгаа юм байна. Аа, яг тэр киноны дараа тийм үү? Тийм, тэгсэн чинь нөгөө реклам сурталчилгаанд бүгд ашиглаад эхэлсэн нууцаар. Тэгэд Монгол дүртлээс одоо нөгөө социализмын юмсээс ярьдсан байлаа нөгөө 25 дахь кадр ирэх хүртэл гарч ирсэн байлаа нөгөө Оросд нөгөө яадаг вэ гэхдээ нөгөө ерхийлч сонгууль болох гээд тэгсэн чинь нөгөө 25 дахь кадруудын дээр нь ерхийлч зүйл тавиад байсан гэж байгаа юм байна. Аа, тийм үү? Хич хачдахгүй гэсэн чи тэр ихэрч нь гарцсан. Тэгээ одоо нэг хальт гаргаад байгаа сте. Пат гэж нэг хальт сүп гээл гаргаад яагаад байгаа те зургийн. Тийм. Тийм ингийн хачдахгүй гэсэн чи яг үндэ хүний нөгөө далд хумсар гээд байгаа тэр ухамсаргүй тархин ингээд тэр бүр ингээд удаашуулсан юм шиг цогсоогоод харч чадчихдаг. Ялангуяа нөгөө Ирак Мирак дайны үед хүртэл ингээд бүр хүн ингээд аргаа ятсууд нөгөө далд хумсар нааштад бүр бууны сум өртөж байгааг харсан тохиолдол байдаг байхгүй юу? Бүр амнаас нь тусч үед. Тэгэхээр хүмүүс тийг харах боломжтой гэдэг нь туршаад байгаа юм даа. Тэгээд маш үр дүнтэй суучаас тэр харшлыг 1974 он тэр Америкийн нөгөө холбооны юу лээ байгуулах болоо тэрний бүр бандсан юм лээ. Рекламчлал ийм ажиллахгүй. Хүний оюун санааг ингэж зайнаас үдэрдэг. Нэг нь тийм хавс үгэлтэй тийм ээ. Ховтч ин гэсэн үгэлтэй баг. Тийм. Тэгсэн чинь одоо тэр нь одоо цаавал YouTube дээр хамаар байгаа даа. Одоо чинь нөгөө Араатынхаа арслан марслан гэдэг кино гаш тийм ээ. Чи тэн дээр үстэл одоо нөгөө одоо хүний хамгийн их одоо өдөөдөг үхчихэд чинь гэхэл юм секс гэл юм уу гэхгүй гурх ус шүү дээ. Чи тэр үеийн үстэл нэг нөгөө од мод ингэж имсний нөгөө ян зан тийм нөгөө рекламчлалын банер манер зүгт ингэж далд ингэж маяг харах юм бол ингэж яг тийм тэр гурх ус хөвчихсэн байгаа байхгүй. Тэгээ би одоогоор ямар ч бас судлаа утсан ч бас ян зүр юмас програм бит юм байна. Савлнал компьютер гарцсан дээр суулж болдог. Бүр Java програм хэлээр бол битсэн код байгаа байхгүй. Би өөрөөр ажиллаад одоо гарцсан дээр бас юм дээр ашиглаад байгаа байхгүй. Яа савлнал хэлээр програм хэл. Цаг минутаа нөгөө тохируулаад ингээд дэлгсэн дээрээ одоо ингээд нөгөө програм ингээд ажиллуулчихна. Миний гарсан төрөл одоо ажиллачихна. 4 секунд нэг удаа ингээд 10 секунд татмжтай ингээд амжиад байгаа хөөх. Маш 10 секунд гэхдээ хүний нүд бараг яахгүй зүтэй. Хүний нүд яг надад ингээд үгүй ингээд зэрс байгаа юм шиг харагдаад байгаа хөөх. Дэлгсэн дээр бол. Тэгээ одоо өөр төр одоогоор ямар ч юм туршиж байгаа. Тэгээ миний амьдрал бол одоо тодорхой юм жижиг үрд юм бас гараад байгаа. Тэгээ юу юм бэ? Нөгөө хүний тарихны шууд нөгөө логик биш хэсэг нь шууд ингэж тэр мэдээллийг огцом хурцтайгаар бид нар өөртөө анзаарахгүйгээр огцом хүлээж авч байгаа тэр үйл явц. Аа, минутанд одоо 15 одоо бараг өдөр бараг 900-аас 1000 удаа үргэлж тарих уу хийчих гэсэн үг байхгүй. Тэгэхээр гол нь хамгийн гол нь энгийн нөгөө ухамсар уншиж амжиж бүртгэж чадахгүй учраас далд ухамсар энэ тодорхой хэмжээ ингээд цаана ингээд мэдээлчихэд байгаа гэсэн үг. Тэгээд чинь ямар аппликейшн гэсэн бэ? Би сонирхолтой. Savlon's Pro гэдэг ийм Android аппликейшн бүр ашиглаж байгаа. А бүр ийм нэртэй юм. Нэр нь бүр ийм юм уу те? Тий. Тэгээд би аа нөгөө компьютер дээр болохоор би нөгөө энэ Java дээр код бит турч үзэх байхгүй нөгөө. За. GitHub дээр үгээс хайхаар гараад ирэн дээ. Яг тэр их сонирхолтой юм байна. Харин тий. Тэгээд надаас өөр ярих басгүй зөндөө. За ханаа би бүгдийг яриад надаас өөр бас өөр одоо таны хоёр сэдв байх бас яг гоо сонирхолтой. Өөр ямар юм дурчдаг гэхээр одоо чи энэ байна. За энэ. Юу юм аа чи? За байж гараа байж гараа. Чи чинь чам чи ямар их сонирхолтой юм байна вэ? За байж гараа. Хойлоо жоох удаан явъя шүү. Байж гараа. Эхлээд би юу хийх вэ? За өөр юу сонирхолтой юм? Чи за юу гаргаад ирсэн бэ? Хар юм. Ерхдөө би бас энийг бас дурч үтсэн. За энэ. За одоо чи энэ ингээд юм чи шүнгэт пирамид гэхгүй. Шүнгэт гэж болоод дуулжсэн. Ямар ч юм. Орос төр шунгит гэдэг юм шулуу бас бид дуулж байгаагүй. Орос төр зөвхөн орос төр гэж болов юм уу?
сонсд өгдөг тэгээ яг найрлага бол нүүрс төрштэй бас ойрлцоо. За. Тэгээ би бас энийг судалсан бас нөгөө одоо дэлхийд ерөөхдөө анх үүсэл нь баг 2 тэрбум жил болж байгаа. Тэгэхээр Оросд хамгийн их чулуун байдаг орд нь байдаг баг нүүрс шиг гэж олон байдаг. Одоо бүр ингээд сүнээр маягаар дэлхийн хаасаагуу зарагддаг болсон юм билүү ингээд Монгол бүрт ороод ирдэг. Тэгээд энэ нь батлагдсан. Яа тэгэхээр нөгөө энэ нөгөө бүлүрийн бүтцтэй байхгүй нөгөө молекул нь. Тэгээд тэр бүтцээр нойрны шагнал авсан юм билүү Эрдэнэт. Аа за. За тэр энэ болохоор бүлүрийн бүтцтэй. Тэгээд тэр энэ шунгач чулууны ганц давуу тал нь ихээр юу нэг ашигладаг гэхэлээ. Аа нөгөө түүх мөнх нэг хам бол нөгөө анх Оросууд нөгөө Оросын Петр хаан ч нөгөө шивэд үтэ байлдах та байлдсан байл та шивэд одоо швейцартай байл та тэгээд цэргүүд нь яасан бэ гэхээр ингээд өвцүүл яадаг вэ гэхээр энэ чулуу маань усыг аймарсан шүшүүлдэг гэхэд яг найрлага нүүрс төрчихсөн нүүрс төрчихсөн карбон ч усыг усаа сайн үүдэж хамгийн сайн өрчлөдөг юм шиг карбон бодог тийм байх байх усыг аймарсан шүшүүлдэг тэгээд цэргүүд энийгээр яатсан усаар идгээгээд бас жоо ус усын төвшүүлээд энэ хамгийн гой давуу тал юунд ашигладаг вэ гэхээр нөгөө цахилгаан сонгон зөндөлгөө имп гэж ярьдаг нэг электромагнетик фрэквенс юм. Энийг бол хамгийн сайн буруултад одоо YouTube дээр хүртэл ингээд бэлэн тестэлсэн бичлэгүүд байгаа. Одоо Wi-Fi ингээд нөгөө radiation хэмждэг нөгөө багжааг ингээд барьж хагаад Wi-Fi router ажиллаж энийг энэ пирамид ингээд энэ чулууг тавингууд шууд нойл болчихоо. Тийм шүү дээ. Тэр юу гэсэн одоо нөгөө юу гэдэг долгионоос хамгаалж гэсэн үг шүү дээ. Тийм, ерөөхдөр хортоо цацраг. Ерөөхдөө мэдээж долгионыг бол 100% дарна гэж бол байхгүй Wi-Fi долгионыг. Мэдээж цахилгаан сонсол дамжиж чинь хамгийн гол нөгөө Wi-Fi модем ч бас тодорхой хэмжээний нэг хортой бас нэг цацраг цөмийн зэрэг шиг бас цацраг зэрэг тааж байгаа. Тэгэхээр мэдээж стандарт ингэж шүртгөр. Гэтэ залуу хүмүүс бол гайгүй. Гэтэ ялангуяа хөвшин хүмүүс бол тархлаа мөт хүмүүс бол амар хортой нөлөөд өвчтөн хүмүүсланггүй. Тэгэхээр энэ шунгач чулуу болохоор үсэн ингэж батлагдцсан. Ерөнхийдөө энэ чулуу ганцаараа цахилгаан дамжуулдаг чулуу. Яг ориг чулуу юу хөлч чулуу юу авах ганц давуу тал нь юу гэхээр нөгөө тестер барьж хагаад тог дамжуулж юм гэдгээр нь шалгаад авчихсан. Аа, наас ямар чулуу цахилгаан дамжуулдаг. Хүүх. Энэ цахилгаан дамжуулдаг гэж чулуу байхгүй. Тийм үү? Наас чулуу би юу ч сонсож байгаагүй юм шүү. Сонирхолтой л юм тийм үү? Сонсож байгаагүй. Тийм, тэгээд би одоо энийг ашиглаж нөгөө бас Wi-Fi сигналаа тавьчихаар арай гайгүй болчихсон. Наас тэгвэл Wi-Fi, Wi-Fi-ийн хажуу тавьчих гэдэг бол зүгээр юм шүү дээ, тийм үү? Одоо нөгөө юм ширээ дээр тавьчих зүгээр. Дэлс мэлих хааж одоо энэний ор тавьчих зүгээр юм байна шүү дээ. Энэ cactus, mactus-ны орн гэдэг ингээд хажуудаа тавьчих бол зүгээр юм байна. Наач бол аюу сонирхолтой байна. Нөгөө магач нүүрсэн юм итэр уудан шүү дээ, тийм ээ? Нүүрсэн юм гиз өвтөхөр нүүрсэн ууж муу. Тийм тийм. Тийм энэ тохор яг хамгийн сонирхолтой бас гайхаад байгаа нөгөө зөвхөн энэ нөгөө Оросд байдаг болохоор Оросд одоо хүртэл хүчрэхгүй гэдэг юм болж бодоод байгаа юм байна. Оросд маш том юм орд байдаг. Энэ том орд нь цэргийн юм уу тэгэж ашиглаж ирсэн бол бас юу тавиаж болохоо л юм. Хөөхөн лээ. Цэргийн юм уу ашигладаг байсан бол нөлөөтэй байдаг гэж болохоо л юм тий. За тэгээд бас өөр бас нэг сонирхолтой зүйл байна. Юу вэ? За гуравт нь юу вэ? За энэ байна. За энийг харж байгаа юм. Харж байгаагүй даа. Зоос шиг л. Харж байгаагүй. Яг яг зоос биш энэ зүгээр л энэ комин гол юм дүрсэн нөхгүй. Таван хошуутай юм уу? Гүгүй зүн 6 хошуутай. За яг би энэ зургийн нэр нь явуулна. За энийг бас би зурчихсан чинь нөгөө энийг flower of life гэж хэлдэг байхгүй нөгөө амдэрлийн мод гэд цэцэг гэд дуулжсан. Нэр нь болохоор. Тэгээ энэ болохоор ингээд юм геометрийн дүрстэй юм зүгээр тэмдэгтэй. Энэ яг төмөрдөө биш. Яг төмөрдөө нэг зүгээр ингээд яадсан болохоор ингэж хагадаад байна л да. За наа чи яад юм тэгээд. Тэгээ би нэг асуудал үүссэн. Энэ тэмдэгтэй гэсэн ингэ туршилт мөрчл бүгдийг харсан. Чи энэ аз гэхээр энэ тэмдэгтүүд дэлхийн хаас аягуу болцсон. Хамгийн анх болохоор нэг манайрны өмнөх бүр 40 мянган жилд 40-аас 100 мянган жилд Египтэд олцсон. Нөгөө Египтэд нөгөө Осирис гэдэг нөгөө ам амьдралын бурхан байдаг шүү дээ. Осирис гэдэг. Осирисийн нэг сүм байдаг. Тэр сүм дотор энэ хоёр ширхгийг ингээд сийлээд ингээд зурцсан болцсон байгаа байхгүй. Тэр нь бараг 100 мянгаас 40 мянган жилийн настай гэж үзэж байгаа байхгүй. Энэ тэмдэгтэй. Энэ тэмдэгтэйг ингээд зурцсан байгаа. Тэгсэн чинь дараа нь яасан бэ гэсэн чинь энэ тэмдэгт байна. Дэлхийн хаас аягуу олцсон. Чин бүр хаас аягуу хад хүрхэд байгаа. Тэр Христийн сүм нэг сүм байгаа. Би бас нөгөө source-ыг нугас явуулна Instagram. Тийм зургууд нь явуулна. Тэгэд хамгийн сонирхолтой нь хятадд байгаа шүү дээ. Хятадд одоо нөгөө 20 тоот байгаа шүү дээ. Нэг юм бас нэг юм баримтлаад байгаа хгүй нэг юм суу юм уу нэг юм шайрг ин дээр гар тавьсан. Тэн дээр үлдэн тэмдэгт байдаг. Хятад хүртэл байдаг. Одоо би бас нэг туршилтын бас ингээд харсан. Яасан гэсэн чинь энэ тэмдэгтийг нөгөө радар руу цаасан дээр ингээд гортгоор зурчих жоох байхгүй юм шиг хэлбэр. Энийг тойргуудыг гортгоор зураад тэр нөгөө дээр нь алин тавиад тэгээ муутгсан байхгүй нөгөө муутг нь хараад. За. Тэсэн чинь нөгөө гурван юм ашиглаад гурван цаас ашиглаад нэг цаасан дээр нь болохоор зүгээр хоосон цаасан дээр алин тавиад нөгөө цаасан дээр гараар зурсан гортгоор зурсан энэ тэмдэгтийг зурсан юм дээр юу тавиад алима тавиад дүүд нь болохоор компьютероор ингээ принтлсэн бас нөгөө яг энэ тэмдэгт зурсан цаасан дээр бас ингээл
Альмад яваад ингээд гурлагын хэрцүүлсэн үр дүн байдаг хөөхгүй. Тэгээ тэгэн дээр яасан гэхээр гараар зурсан гуртын дээр байгаа алим хамгийн удаа мууцсан. Маш удаа мууцсан. Бараг ялцаагүй. Гадуураа бор мор. Гараар энэ хээгийн зурсан алим дээр тогтсон хамгийн удаа мууцсан байна тийм. Тийм яг компьютероор зурсан арай удаа мууцсан. Арай баг. Гэтэ жоохон мууц эхэлсэн тийм. Харин зүг зүгээр ямар ч юм зураагүй өнө төхөр маш хурдан мууцсан. Тийм. Аа зөв. Тийм тийм туршилтуу. Ам сонирхтоо туршилт. Юмиг юу аймаг удаан муутгасан. Тэгээд өөр нэг бас цааг нь улаан болгоод байна шүү дээ. Наач тэгвэл. Тийм. Би бас өөр нэг бас бичлэг явуулна. Тэр бичлэг яадаг вэ гэхээр ямар ч юм янз янз юм тэтгэдэг одоо нэг юм кинеслог гэдэг юм бас нэг шинжлэх ухаан байдаг аахгүй нөгөө. Одоо хүмүүсийн нэг хөдөлгөөний сэргэн засал те. Хөдөлгөөний одоо гар хөлийн одоо ингээд гимцсэн хүнийг хийдгийг яадаг юм бэ? Тэр юмч туршиж байгаа байхгүй яасан гэхээр зүр ийм тэмдгийг нөгөө зур жижигхэн нэг юм одоо яг энэ хэмжээгээр цаасан дээр хөвлөд хайчлаад хайчлаад нэг хүнийг ингээ хөвтүүлж байгаа байхгүй хөвтүүлж хагаад дээр нь одоо энэ цаасыг зүгээр тавиад нөгөө гарыг нь ингээ хөвтүүлж хагаад гарыг нь ингээ босгож байгаа бас ингээ жоохон ингээ түлхэж байгаа байхгүй тэгэхээр нөгөө бие сул байна уу хүчтэй байна уу те за тэгсэн чинь энэ тэмдгийг яг 50 гут тухайн хүн ингээ бие байга ингээ хөдөлгсөн чинь аим хатуу болчихж байгаа байхгүй хатуу ингээ чиг болоод арай гар утсан ингээ гар утсан ингээ бие дээр нь тавьсан чинь ингээ тавьчаад хуруу чигч хуруу ингээ түлхэж мөлгсөн чинь арай сул болоод юу нэг аим сонирхолтой юм ингээ байл дүрсний яг ямар юм бэ одоо 6 өнцөгт гэхэлэр би яг 6 өнцөгт нь юу чи жоохон хол байр да жоохон хол байр да фокус нь аа одоо харагдаж байна аа чи ерөөхдөө нэг юм маш олон төрөгүүдийн нэгтгэхэд маш олон юм нөгөө олон тоотой орсон байгаа хийсэн байна. Тэгээд одоо дэлхийн хамгийн урт настай тэгээд хамгийн олон оронд илэрч байгаа энэ тэмдэгт хаасаг байгаа түркч байгаа эртний тэр нөгөө Бабилон Бабилоны хааны нөгөө аяг тавок тэр шал маланд хүртэл анда энэ хээ нэр хэм бэлээ а нэр Учрал Баяр тийм за Учрал Баяр эсвэл гоё гоё юм ярьж өглөө гурван баг эвгүй баримтын гурван санаа хилээд өглөө баярлаа тийм их гоё гоё юм ярьлаа бүгдээрээ чиний ярьсан бүх юм чи надад аюу гоё сонирхлаа санагдчихна дандаа учиртай цаагуур учиртай юмнууд байна тэгээд гоё судалнаа заа. За за тэгээ тэгээ арай хэрчлээ за. Та өөр юм. Гоё их гоё сонирхолтой чилээ гоё юу яаж хойлоо гоё холбох тий за. Баярлаа. За. За дараа гээ. За. За. За сүүлийн хүн. Хей. Эй, сайн байна уу? Йоо, 30 мөрөө тайлаа шүү дээ. Тий. Сайн яг бүр нэг нэг хүнтэй ягаад бүр ярэндэ халаад нэлээ уудчлаа. За. Танаас авах чинь. Оо, Монголоос уу? За. Дайчгүй юу? Оо, дайчгүй. За. Нэг хүн нэг асуулт. Бас л та бодог мэт цааш жаа. Бас л та бодог юм 30 минут хүлээж авах та. Түгэр түр юу ч асуулт. Та ер нь юу ч хийхгүй байсан ч болно хамаагүй. За, мондөг шүү. За, баярлалаа. За, баярлалаа. За. Юу энэ залуу минь? Оо май гэд. Тэгтээ би дүрстэй очлоо. Нэрээ. Хутлаа ярьж байгаа маа. Хутлаа ярьж байгаа. Нэрээ, нэрээ. Ой ой. Хутлаа ярьж байгаа шүү. Тэгээд ихээр. Сайн уу ахын дүү? Сайн сайн. Чамаа хин гэдэг? Шандас. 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 Ямар гоё нэртэй. За, танагаа улаан бадах байгаа мó. За, та өргөө хийж байгаа, тоглож байгаа мó. Аа, түрүү нөгөө нэг таны хайг харчаад нөгөө орохгүй. Хайга Instagram-ийн story харсан юм уу? Аха. За, за, за. Хичээлээ сайн хийж байна уу? Та хоёр. Аха. За. Йо, йо. Ахасаа асуух юм байна уу? Аа, мэд. Асуух юм нэг юм асуугаад тэгээд ахын дараагийн үнтэй олдгослоо. За ёо. За. Зур хийх юм байсан ч болно. Юу хиймээр вэ? Оо тасарцсан уу яач вэ? Оо яач вэ? Утсан уу утарсан уу идэрсэн уу унтсан уу? Hello. Тэрэд нь тасарч байна. За тэгээ guys өнөөдөр хэдүүлээ маш сонирхолтой бичлэг хийлээ. Тэгээд сонирхолтой хүмүүстэй ярьлаа. Гой гой хөөрхөн хөөрхөн хүмүүстэй ярьлаа. Тэгээд таид хэрвээ дахиад намайг ийм бичлэг хийгээс гэж хүсэж байгаа бол лайк дараарай. Тэгээд хэдүүлээ дараагийн сар ууцлаа. Түр баяртай болоосаа. За тэгээ guys өнөөдрийн ерхэд энэ юу энэ мохоо хийх гэж байна. Баахан юм идсэн байсан. Идсэн шүү дээ. Юм идчихээд бичлэг хийхлээр ингээд гихрээд